Йой. Йой. Харин чи хар даа. Ээж аав амьдрал хэцүү л гэдээс ингээл ийм амархан босчт юм биш Йой, үү? гоё юм аа. Би чамтай хамт амьдрах байхдаа аймар баярлж байна. Тэгэлгүй яахтай 3 дээр нэмэх нь нэг мөнгө өөрөө авчиж байгаа юм чи. Чи ёстой супер юм аа. Чад аймар хайртай те. Арай би чамд аймар хайртай шүү дээ. Би бүр чиний төлөө одоо шууд аяга угаалчих уу. Йой, чи юм мундаг юм бэ? Йой. За би явлаа шүү мэдөө. Баяр. Яваа, яв, яв, яв. Чамайг гуйхгүй мэдээ. Ээжийн хэлдэг үнэн байж амьдрал зөхөх амархан биш ээ гэл үнэн байж. Би явлаа. Нээрээ. Үгүй. Би чамайг жаргааж амьдруулсан шүү заа юу. Яв, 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 чи хэзээ ч явдаггүй шүү за. Энэ яахаараа би явдаг. Би энэний чи 3 дээр нэмэх нэг мөнгө би өгөө үстэй. Яана чи хичээч. Чи яв. Энэ гэрт байгаа бүх юмыг би аваа үсттэй. За яг би эр хүн болохоор явлаа заа юу. Чи эндээ жаргалтай амьдраарай ёо. Баяртай. Чи хэзээ ч явдаггүй байхгүй. За одоо тэр чигтээ яваарай. Би одоо жинхэнээсээ явна. Араа чи тэгэхдээ аймар тэнэг байхгүй. Чи ингээд зүг зүгээр утсаар кино үзээд гэмтчихсэн попкорн идэх гэхээр ямар тэнэг хүн заа гээ гарах юм бэ попкорн идэх гэхээр. Яв, яв, Араас нь битгий залгаарай. За үгсэн залгахгүй мэдөө. Өөрийгөө одоо юугаа бодоод байгаа юм одоо? Гуйх нь. Энэ миний цэнэглэгч хаана. Ямар цэнэглэгч? Чи надад авч өгөөгүй юм уу тэрийг? Би тэрийг чи мөнгөөрөө авсан байгаа үсттэй. Я чи ийм бодолтой байхгүй. Би явлаа. Яв, яв. Одоо би ирэхгүй баяртай. За, баяртай. Больё баяртай. Хөгш. Энэ нөгөө ээж надад авч өгсөн мөнгө хаях юм уу энэ? Өөрөө угаая. Чи яах гээд байгаа надад мөнгөөрөө? А би авч явъя. Үгс үг би энэ өөрийнхөө аягийг би ээждээ одоо би авч өгнө. Яв, яв. За би явлаа шүү би ирэхгүй шүү. Яасан мөнгө аягаа аваа явц чи уур чүр өгөх гэж гин үү? Йоо ямар ээж. Явлаа би. Явал та тэгээд лайтай юм амар. За наагуур чинь би дутахгүй. Чи зүгээр яваадах мэдээ. Хойлоо зүгээр салъя. Чи намайг жаргаана гэж авч суусан шүү. Чи одоо Ингэж байгаа юм биз дээ. За ахиж би хэзээ ч ирэхгүй шүү баяртай. Битэр. Ирэхгүй шүү би. Яв. Оо шаа. Яаж одоо юм бэ? Хувцаа гаргахаа мартчих угаалгын машинаас. Үгүй чи хэзээ хувцаа гаргадаг байсан юм. Өө би гаргадгийг би гаргадгийг. Үгүй санахгүй юм байна За хөө. хувцас ноот минь би хатталан нэг үсэ хүлээж байгаа юм. За бай аваа яв. Чи бүр нэр ма энэ энийг араас явуулаарай мэдээ миний гэр лүү. Би гадуур явлаа. Би гадуур хонлоо. Өөр охинтой. Чамайг хэн тоох юм бэ? Йоо тоон үгүй чи намайг ямар гоё үстэй авч суулаа ёо. Яг үнэн хэлэхэд чи нохой шиг үстэй байсан. Хүү чи ямар хөөрхөн юм бэ? Элээд үзчихээ гээд аль чиний үс чинь нэг мөн золбин шар ус байсан шүү. Хөө чамайг одоо өнгөлөг за. Чамайг би тоосон За баяртай би ахиж хэзээ ч ирэхгүй шүү мэдээ. Явуулаа чи тэгээ яваач. Үш. Би нөө анх эрэхдээ яасан чамдаа маа аваа явчмаар юм. Йоо чи өмнөх хэрвэл дээр өөрөө эвдэлсэн шүү. А? Чи өөрөө эвдлээ үсттэй. Чи зүгээр чи ингээд миний өмнөөс өөрийгөө боддоо попкорн ингээд шөнө аваад ирэвэл хэцүү үстэй чамд. Чи бодооч. Хүү одоо дэлгүүр хаагаагүй байна за. Йоо би Хүү чи гараа. Өвдөхгүй чи намайг ч ойлгохгүй юм байна л даа. За би бүр мөсөн явлаа баяртай. Хэзээ ч гуйхгүй за би чамайг. Би чамд хайртай байсан шүү. Эмэгтэй хүнийг ингэж хайрлаж болдгийм байна гэдгийг би ингээд зөвхөн за болио. Чамтай хамт байна гэж үгэндээ харин үнэнч байхыг харуулна би чамтай хайртай утаас урд жаргалын замд хайтан би чамтай. Йоо чи одоо хаагуур яваад байт юм бэ? Өө юм авах гал ирлээ. Юу байгаа? Үгүй юу яа? За миний арай. Яа ямар юм. Тэгээ зүгээр л нэг ийм за яах гэсэн юм бэ? Йоо миний хайраа чи яагаад байгаа юм бэ? За миний хайраа битгий яваад хөө. Ээ би энийг чи одоо өө санаанд болгочих юм аа. Надаа юм уу? А? Надаа юм уу? Үгүй хоёул одоо салчаад юу гэж би чамд. Би нэг өөртөө зориулж нэг кино үзэнгээ идийгээд Хоёулаа ч бас яг ч салаагүй л дээ тий. За бай. Хөө хайраа л даа. Яах гээд юм бэ? Нэг амсаа үзчихээ л та. А? Нэг амсаа үзчихье. За яг би чамайг яг хайртай байсан юм байна. Бас шинэ экс маань юм байна гэж бод нэг үү заа. Чи надад задлаад үз. За. Аа, үнэр наадах одоо юу үнэрт чинь? Яг кино театр шиг үнэр. Амсаж шít. Тэнэгтээд байгаа ч тийм. Наадах задлаад амсаад байдаг. За. Одоо амс. Ямар гоё өнгөтэй. За, юу амтагдаж байна? Ямар гоё амттай юм бэ? Попкорн амтагдаж байгаа шүү дээ. Нэмээд витаминууд амтагдаж байгаа шүү дээ. Аа. Чи надад попкорн чихэр авсан юм уу? Гоё. Наа чи аймар сонин. Чихэр ирнэ сахаргүй. <laughs> Юу гэж юм? Чиний наа амтлаад байгаа гясалдаа чи витамин. Аа, тийм. Одоо зөвхөн Америк зарагдаг, Монгол зарагдаг тий. Тэгэнгүүт нөө витаминаар баялаг, тэгээд сахаргүй. Би нэг байнга авч иднэ заяа. Үгүй, байнга авч идчихэж чадахгүй. Наа чи ерөөсөө л юу юм ийм лимит ийм тусдаа хүмүүст л өгдөг юм. Дэлгүүр зарагдахгүй. Тэгээ чи яаж авсан юм? Ерөөсөө л юу штэ. Захиалж аван заяа. 10 утаас дээшийг захиалвал хүргэлт үнэгүй. Нөгөө Сандыгаас очиод авч болно. Тийм үү? Тийм, үгүй одоо наадах би нэг одоо ээж тус амсуулах явж. За, миний хайраа. Үгүй явлаа. Хоёулаа кино үзье татгүй. Хайраа. За, тавиа. Битгий яваа, хайраагаа уучлаарай. За, яв яв. За яг би чамайг нэг л удаа уучлаа зээ. Намайг яг сая хорьсон болохоор ч. За, кино үзэх үү? За, кино үз. Йоо, энэ аймар царайлаг ах тий. Йоо. Яаж юм хөөрхөн байдаг вэ? За, манай нэр дээр наашаа нэг харавч. Жоохон наашаа харавч. Оо, хайраа. Жоохон наашаа харавч. Тэр нь хайр нь харахгүй шүү дээ. Яаж жоохон наашаа. Энэ яаж юм гоё байдаг вэ? Яг л энэ. Йоо, энэ ахыг харахгүй юм уу чи одоо? Жоохон наашаа болгож шүү дээ. Үгүй, хайр нь харахгүй шүү дээ. Жоохон. Хайр. Йоо, болио, болио. Наашаа аль жоохон болгож шүү дээ. Би зөндөө л хэллээ шүү дээ сая. Чи одоо юунд орлоо? Үгүй, чи наашаа болгоч л За, болио, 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 болио. Болио, би чи явдаа. Чи би аваа. Би ээж рүү явлаа. Гим хог хийгүү зүгээр явж байхад замын голоор хөндөсөж хэрүүл уруу хийгээ чи.